Digital Group, Саршинин билгийн карт, Эрдэнэт Монгол төслийн хүрээнд, Их Монгол улсын төвч, Эрдэнэтэн Болдчинсэн, Рашид Адидийн бүтээл, Соёлын гавья цэцгэлтэн, Аким Ухан хөрүүлсэн, Шаштрийн чуулган бүтээлийг дахин хэвлүүллээ. Энэхүү бүтээл нь 13 дугаар зууны үед Илханд усаг зохиогдсон бөгөөд Монголын их хаад болон дэлхийн түүхийг нэгтгэн зангидсан чухал түүхэн сурвалж бичиг юм. Digital Group-ийн Рашид Адидийн Болдчинсэн хоёрын энэ одоо гайхамшигтай бүтээлийг хэвлэж том олондоо үнэгүй тарах юм буян үйлдэж байгаад нь одоо би маш их баярлаж байгаа маа. За Болдчинсэн гэж байгаа дэлхийн түүхийг одоо бичсэн. Өөрөөр хэлбэл Евразийн түүхийг бүгд нь Монголын түүхийг төвд нь оруулж Монгол төв төлөслийн үүснээс бичсэн. За одоо ингээд Монгол Улсын их сургуулийн төв намын сандаас албан ёсоор шаштрийн чуулган бот 1-2 дугаар бүлгийг бас гардуулж өгье. Unitel Group нийгмийн хариуцлагын хүрээнд хүүхэд залууст оюуны мэдлэг олгох зорилгоор шаштрийн чуулган 1-2 дугаар бод бүтээлийг нийслэлийн аслагдсан сургуулиуд болон 21 аймгийн боловсролын газрууд төв номын сангуудад хандивлаа. Хүүхдүүдэд ингээд оюуны маш том хөрөнгө оруулалт хийж байгаа та бүхэнд одоо ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөё. Unitel Group-ийнхэндээ бас одоо баярлаа гэж хэлэх байна. Та бүхний ажил амжилт хүсье. Монгол үндэстний бичиг, соёлын ариун сан өмрөт таны бүтээлүүд үе дамжин үн мөнхөд хадгалагдах тул Unitel Group-ийнхээ хамт олонд талархал илэрхийлж энэгүй боломжийг гаргатуулъя. Түүх соёлоо эрхэмлэн дээдлэгч залуу Эдүүнхний боловсролд Unitel Group-ийн хэвлүүлсэн энэ хүү шаштрийн чуулган бод ном дэм болно гэдэгт итгэлтэй байна. Номын цагаан буян дэлгэрэх болтугай.